За төрөөс баримтлах мөнгөний бодлого үндсэн чиглэлийг хилцгийг ер нь дэмжиж байгаа. Энэ бол ойлгомжтой. Сая Лаксер ер нь хэлэгч хэлж гэн тэр мөнгөний бодлого өөрө тогтвортой байх ёстой гэдэг. Энэ бол үнэхээр ойлгомжтой. А гэхдээ тогтвортой байна гэдэг өнөөдөр санхүүгийн энэ тогтвортой байдлыг хангах нь өөрө Монгол банкны 21 оны мөнгөний бодлого үндсэн чиглэлийн бас нэг гол зорилто гэж байна. Тэгвэл яг өнөөдрийн байдлаар манай санхүүгийн байдал маань өвчтөө байна уу? Эсвэл эрүүл байна уу? Эсвэл сэхэнт байна уу? Та нар яг ямар онш тавиад тэр оншин дээрээ дүгнэлт хийгээд одоо цааш давхар арга хэмжээг гаргаж байгаа вэ гэдэг дээр нэг бас тодорхой хариулт өгөөч гэж бодож байна. Тэгээд Монгол банк ер нь бусад улс орнуудтай харьцуулахад манай төв банкны бодлогын хөө өндөр байдаг. Хоёр оронтой тоотой байжгаад одоо харин 8 руу иржил. Энэ маань өөрөө бусад арилжааны банк, банк санхүүгийн сектод ер нь хөө өндөр байдаг гэсэн нэг тийм экспектейшн ч юм уу ойлголт, норм бий болгочиход байгаа л. Өнөөдөр арилжааны банкны хөө, банк санхүүгийн байгууллагууд хадгаламж, ломбард өндөр хөө бол олигтой буугаагүй нь үнэн. Аж ахуйн нэгжүүдтэй Монголын үндэсний худалдаа ажилтны тахимын дэргэдэх эмэгтэй бизнес эрхлэгчтэй бүгдэнтэй нуулзахад өнөөдөр зээл авъя гэд зээл гарахгүй байна. Нэг одоо сая илжин зээлийн хүү 1 хувиар буурсан гэсэн гэхдээ зээл олгохдохгүй байна. Том бизнестэй ч ховор олдож байна. А жижиг дунд бичил бизнес эрхлэгчтэй дэмжсэн том том хөтөлбөрүүд өмнө явдаг байсан. Жишээлбэл Хас банк байж гин тий. Одоо дахиад энэ хөл бичил жижиг дунд гээд ажлын байрыг тогтвортой хадгалж байгаа ажлын байрыг олноор нэмэгдүүлдэг энэ газрууд нөгөө үйлчилгээний салбар зээл авъя. Эдийн засаг агшигдсан хүнд байна гэхэд зээл олдохгүй байна гэж ярьж байгаа. Гэт бид нар өмнөөс зээлийн баталгааг сайжруулах чиглэлээр улсын хурал тогтоол гарсан хэрнэ энэ тогтоол бас хэрэгжихгүй байгаа дээ л да. Тэгэхээр энэ бүхэн маань одоо 2021 оны төрөөс баримтлах мөнгөний бодлого үндсэн чиглэлд яаж тусгалаа олж урагш хөдлөх юм бэ? Би өмнө одоо Монгол банкны ерөнхийлөгчөөсөн Чулуун Батгаатай эдийн засгийн чиглэлийн одоо том том нэвтрүүлгүүд хийж бид нар BBC-ийн ингээл явдаг эсвэл тэгэхэд ер нь төв банк арилжааны банкуд зах зээл рүү эдийн засгийн мөнгөний эргэлтийг сайжруулах, цусны эргэлтийг сайжруулах тэр хөрөнгө оруулалтыг хийж ижил одоо эдийн засаг улс орны мөнгөний бодлогын одоо юм сайн өөрөө явдаг гэд тэр нь утгаараа олон ч хүн ажлын байртай болно эдийн засаг өөрөө цаашаа хөгжих цусны эргэлт сайжруул эрүүл мэнд сайн байдаг ш. Энэ чиглэлээр Монгол банк сүүлийн үед дорвитой арга хэмжээг ер нь авах гэж явах юм тийм хамгаалтын байдалд орчиход байгаа нь л. Энэ өөрөө мэдээж одоо бол ковид цар тахлын үүдэлтэй гэж та нар тайлбарлах бах. Эний өмнө ч гэсэн өмнөх 4 жил хараад ах нэг тийм хамгаалтын байдалтай байгаад байгаа байхгүй нэг цайд шиг. А энэ та нар бол бас зарим үед зоригтой мөнгөний эргэлтийг сайжруулах, цусны эргэлтийг сайжруулах, эдийн засгийг эргэлтэнд оруулах чиглэлийн энэ юмнууд руу орох хэрэгтэй байгаа юм. Тэгээ энэ дээр та нар маань яг мөнгөний чиглэл дээр ямар арга хэмжээ авч байгаа? Сая энэ хамгийн гүн асуугаад байна шүү. Эдийн засгийг сайжруулах чиглэл дээр энэ огцом уналтаа агшилтаа байгаа энэ та нар ямар арга хэмжээ авах юм бэ гэдэг энэ дээр та нар нэг зоригтой ийм бодлого хэрэгтэй байна гэдэг нэг хариулт өгөөч гэж бодож байна. За хоёр дахь миний асуугаад байгаа нэг зүйл нь ипотекийн зээлийн асуудал байгаад байгаамаа. Бид нар одоо ковидтой холбоотой энд улсын хурлын тогтоолыг хэрэгжүүлэх үүднээс Монгол банк энд оролцоод явж байгаа гэдэг нь бол үнэн. А бид нар 6% хүүтэй ипотекийн зээл олгоно гэдэг хөтөлбөрөө Монгол банк засгийн газар барилга отоогт юм ерөнхийдөө зарлчаад байгаа л да. Тэгэхээр ипотекийн зээлийг үнэхээр хүлээлт их байна. Өнөөдөр 40-50 мянгаар хүлээж байна. Гэхдээ зорилттой бүлэгдээ энэ маань хөрөхгүй байна. Нөгөө нэг гэр хорооллын олон мянган иргэд орон сууцанд орох юмсан ипотекийн зээлд хамрагдах юмсан гэдэг гэтэл тэдний маань нөгөө сарын орлого нь хөрөхгүй байгаад байдаг. Өнөөдөр ипотекийн зээлийн та бүхний хийсэн судалгаа бидний бас мэрэгжлийн хүмүүсийн хийсэн судалгаанаас харахад 2 сая төгрөгөөс дээш сарын орлоготой хүмүүс л ипотекийн 8% зээлд хамрагдсан 80% нь байгаад байл та. Тэгэхээр одоо ипотекийн 6% бид нар гаргаж байгаа гол зорилго чинь нөгөө л гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд олон мянган иргэдийг энэ орон сууцанд оруулах олон залуу иргэдийг орон сууцаар хангах энэ өөрөө эргээд барилгын салбараа банкны салбараа дэмж 83. За, оюун чимэгшний асуултанд хариулъя. Тэгээ, ер нь олон улсын валютын сангийн үүргэсэн сангуучлалын хөтөлбөрийн хүрээнд манай банкны системд бол активийн чанарын үнэлгээгээд оншилгоо хийгдсэн. За, тэрний үр дүн бол 18 оны төгсөлд гараад ингээд зарим нэг банкуд төр өөрийн хөрөнгөний дутагдалтай гэж хэлсэн. Тэгэхээр энэ үднээс арилжааны банк хэрвээ өөрийн хөрөнгөний дутагдалтай бол тэр өөрийн хөрөнгө дутагдлаа нөхчөөж ил шинэ бүтээгдэхүүн үйлчлэг гаргахгүй л одоо санхүүгийн одоо Монгол банкнаас тавьдаг цогцтой хайцааны шалгуур үзүүлэлтээр бол шинэ зээл гарах ирэхгүй болчих жан. Тэгэхээр энэ утгаараа нэлээ бас нэг хэд хэдэн банкн дээр нь бол одоо шинээр зээл гарах боломж нь өөрт нь байх байгаа. Нэгдүгээр өөрийн хөрөнгө олж иртлээ. А
зүгээр одоо яг тэр активийн чанарын үнэлгээ хийгдсэнс хойш бол одоо бас баг хугацаа өнгөрсөн. Бас 2 жил өнгөрчлөө. За энэ хооронд бол мэдээж банкуд өөрийн хөрөнгөө нэмэгдүүлэх муу активтэйгээ ажиллах энэ зав ажиллаар юу одоо энэ чиглэлээр бол нэлээд ажил хийсэн учраас бол банкнд бол одоо тэр зээл болох чөлөөтэй их усрууд бол нэлээд гайгүй бүрдээд байна. А тэгэхдээ энэ нь бүх банкнд бол жигд биш. Зарим банкнд бол тодорхой их усэр байхад зарим банкнд нэр их усэр байхгүй. За энэ бүгдийн бодолцоод сая Монгол банк одоо энэ оныг дуус хугацаанд ялангуяа тэр экспорт буюу жижиг дүнд үйлдвэр чиглэх зорилттойгоор ийм хөнгөлөлттэй нөхцөлийн зээл олгоё. Тэр нь бол өөрөө нийт хэмжээ нь одоо оныг дуусал 240 тэрэм төгрөг байна гэдгээр ингээд яа. За одоо тэгэхээр бол энэ маань өөр ажиллаад эхлэх юм бол одоо саяны хэлж байгаа эдийн засгийг сэргээх ялангуяа тэр жижиг дүнд үйлдвэр экспортын чиглэсэн үйлдвэрүүдэд бол ийм их усрууд гараад эхэлнэ. За энэ нь бол боломжийн хэмжээгээр энэ бол хангалттай одоо 320 тэрэм 40 тэрэм төгрөг бол боломжийн хэмжээний тоо хэмжээ гэж Монгол банк одоо үзэж байгаа. За хоёр дахь ипотекийн зээлийн үед бол одоо 8%-ийг 6% болгосноор ямар одоо мэдээж хүү буурж байгаа хэдий ч бас давхар дам нөлөө нь бол нэлээд том нөлөө байгаа. Тэр нь бол сар болгон төлдөг одоо шинээр 6% авсан зээлдэгчийн сар болдог төлдөг төлбөр өөрөө 20% буух юм тооцоол байна. Тэгэхээр сартаа бол одоо дунджаар бол одоо манай судалгаагаар бол 700-аас 800 мянган төгрөгийг одоо энэ 8% зээлтэй хэрэг төлж байгаа бол энэ нь өөрөө 20% гэдэг маань бүр 500 600 орох юм боломжтой гэж харж байна. Тэгэхээр энэ нь бол ачааллын ингэж хөнгөлж өгнөл гэж үзэж байна. Зоон ч юм гүш 1 минут. Ипотекийн зээл дээр энэ шинэлэг зүйл тогтоолд орж ирсэд байгаа шүү. Санхүүжилтийн тогтолцоог бүрдүүлэх гээд. Тэгэхээр одоо манай жишээл манай Чингэлтэй дүүргийн гэр хороолт баг хүн амын 70 80% нь байдаг. Эдэн дээр гэр хороолын дахин төлөвлөлт нь нөгөө орон сууц хүлээгээд байна л да. Өмнөх 4 жил хөгжлийн банк нийслэлийн орон сууцны корпорац барилга отоголт юм тухайн хувийн орж байгаа компани нийлээд 19 зураад хөгжлийн банк одоо баталгаа гаргаж өгөөд тэн дээр Бармон гэдэг компани дахин төлөвлөлт хамгийн амжилттай яваад тэгээ зогссэн. Тэгэхээр одоо та бүхэн энэ дээр орон сууцны ипотекийн хөтөлбөрийн санхүүжилтийн их усрийг олон улсын жишг төргөнд санхүүжилтийн тогтолцоо бүрдүүлнэ гэдэг. Тэгвэл хөгжлийн банкн дээр нэг хэсэг орон сууцны хаусан нэг хэсэг нээчих юм эсвэл хүндрэлтэй байгаа сайтанаг арилж яах хэдэн банк байгаа гэдэл тэргээ эсвэл хаусан банк болгочдаг юм уу? Энэ тогтолцооны талаар яг судлаад одоо ийм гарц бид нарт бас байгаад байна. Инкийн тулд улсын хурлын зүгээс ийм эргэцэн орчныг бүрдүүлээд өгөөч гэсэн нь яг тийм гаргалгаа юу байна? Та нар энэ дээр битсэн мэт. Зах зээлийн зарчим. За 83 логсрын хэлж. А энэ ч юм гэсэн яаж бас тодруулъя. А ер нь бол одоо 8% хөтөлбөрийн зээл маань бол МИК гэдэг одоо тэр нээлттэй хөрөнгийн мэдээлэл бүртгэлтэй юм компаниар дамжиж явж байгаа, хувийн секторд дамжиж явж байгаа. За НОС гэдэг нийслэлийн орон сууцны корпорац байгаа. За энэ дээр бол одоо төрөм биос дурджсэн хариулт энэ 100 тэрэм төгрөгийн хэмжээнд одоо төрөөсийн орон сууцны 6% ийм юу түүтэй төрөөсийн орон сууцны ийм хөтөлбөрийг бас хэрэгжүүлэхээр эхлүүлээд байж байна. Одоо энэ маань яваад эхэлчих واخ. За бас дээр нь одоо төрийн орон сууцны корпорац гэж байдаг. Энэ дээр бол энэ үйл ажиллагаа бол нэг сая явагдах байгаа. Тэгэхээр бас төрийн бас өмчтэй бусад олон улсын туршлага байдаг. Америк нэгдсэн улсад бол төрийн өмчтэй хоёр ч компани ипотекийн орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлдэг юм байна. Тэгэхээр энэ шиг хэлбэрийн ийм төрийн өмчтэй орон сууцны корпорац байгуулах боломжтой юм байна гэдгээрээ хууль эрх зүйн орчин талаас нь болон тооцоо судалгаанууд энэ бас хийгээ явж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө ингэ цуг явчих байх гэж бодож байгаа. Тэгэл логсрын хөвлөгч нүүлт юм байна уу? Хөгжлийн банкны хувьд бол одоо хөгжлийн банк бол өөрт нь хангалттай хүсэл байгаа гэж Монгол банкын зүгээс ялангуяа хөгжлийн банк бол Монгол банкны хин шалтанд байгаагүй. Одоо сүүлд бол хин шалтанд орчихсон. Тэгээ Монгол банкны хин шалтын манай мэдээлэлд бол хөгжлийн банкд хангалттай хүсэл байгаа. Хөгжлийн банк тэр үед Монгол банкны үнц цаасыг худалдаж авъя гэсэн үгсэл тавиад байгаа. Тэгэхээр Төв банкны үнц цаас ч нөөрэө бол тийм хөгжлийн банкны чөлөөтэй хүсэлийг хадгалдаг газар биш гэдгээр л Монгол банк хариулж байгаа. Тэгэхээр хөгжлийн банк саяны таны ярьдаг ийм төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх бүрэн боломж нь өөрт нь байгаа л гэж Монгол банк харж байгаа. За одоо замын орлогын зохиогч гэж юм. За гэлээ гişүүдийнхээ